Заюунлаг сургуулийн захирал Батсайхан хувьсаа 211 сая төгрөг гаргаж сургуулийнхаа өмнөх талбайг тохижуулсан юм бүтээн байгуулалтын ажил хийсэн байна. За харамсалтай нь өнгөрсөн баасан гарагт энэхүү бүтээн байгуулалтын ажлыг бол үл таних хүмүүс эвдэж сүтгсэн гэсэн мэдээлэл гараад байгаа юм. За тус замыг эвдэж сүтгсэн хүмүүс нь Сумангүн компани ажилчид байсан гэсэн мэдээлэл өнөөдөр бол мэдээллийн цахим хэрэгслэр бол цацагдаад байгаа юм. За Ньюс агентлаг тэмүү болондоо Сумангүн компани ажилчид энэхүү бүтээн байгуулалтын ажлыг эвдэж сүтгсэн эсэхийг тодрууллаа. Эцэст нь бол ариуслагтайгаар мэдгэдэд бид бол энэ газрыг эзэмшдэггүй, өмчлөдөггүй. А бид бол энэ одоо газрыг одоо бүтээн байгуулсан ажлыг нь хэвдэж сүйтгээгүү. Бид хин нэг босод итгээдэд одоо барилддаг бай, барилддаггүй ч бай залуучуудаар одоо ямар нэгэн даалгавар тий өгсөн зүйл байхгүй.